BNC хөтөлбөр үндэсний үйлдвэрлэгч булангийнхаа анхны дугаараар барилгын материал үйлдвэрлэлийн салбарт тогтвортой үйл ажиллагаа явуулж байгаа ууган компаниудын нэг Пирамид Индастрийг танилцуулж байна. Пирамид Индастри компани нь 1996 онд Монголын анхны дулаалгын хөөсөн цэрэг хавтанг ашиглалтанд оруулж байсан бол 2012 онд мөн анхны чулуу дөнгөлгөөний материалын үйлдвэрийг ашиглалтанд оруулсан. Пирамид Индастри компани 1996 онд анх Монголын анхны хөөсөн цэцэр хавтангийн үйлдвэрийг ашиглалтанд оруулж байсан. 2012 онд Монголын анхны чулуу дөнгөлгөөний үйлдвэрийг үүсгэн байгуулсан. Тус компани нь Пирамид Impex болон Пирамид Building гэсэн хоёр салбар компани 80 гаруй ажилтан албан хаагчидтайгаар үйл ажиллагаагаа явуулж байна. 1998 онд барилга архитектур компанитай хамтран Монгол улсын хөөсөн цэр хавтангийн анхны стандартыг боловсруулсан юм а. Манай үйлдвэр нь хоногт 600 метр куб, жилд 250 мянган метр куб хөөс үйлдвэрлэх хүчин чадалтай. Пирамид Индастри компани нь үйлдвэрлэх, хатаах, зүсэх гэсэн гурван үндсэн дамжлага цехтэй. Цех бүр орчин үеийн өндөр технологийн бүрэн болон хагас автомат технологиор тоноглогдсон учраас хөөсөн цэр хавтанг чанарын өндөр түвшинд хэрэглэгчдийн хүссэн хэлбэр хэмжээ, зураг, загвар, дизайны дагуу үйлдвэрлэж байна. Туршлагатай, чадварлаг хамт олон өндөр хүчин чадалтай тоног төхөөрөмжөөр захиалгын хэмжээнээс үл хамааран хугацаанд нь хүссэн бүтээгдэхүүнийг нь гаргаж шуурхай өгч үйлчилдэг учраас хэрэглэгчид сэтгэл хангалуун байдаг юм аа. Пирамид Индастри компани нь дулаалгын хөөсөн цэр хавтанг өндөр нягтаршилтай, галын шаталтыг дэмждэггүй тусгай нэмэлт бодистой дулаан алдагдлыг бууруулах ам дарах ховилтойгоор хийж байна. Мөн хэрэглэгч хүссэн хэмжээ хэлбэрээрээ зүсүүлж авах бүрэн боломжтой юм байна. Пирамид Impex компани нь бүгд найрамдах Солонгос улсын барилгын материалын тэргүүлэгч болох Deva Housing компанитай хамтран ажиллаж сүүлийн үеийн дэвшилтэт технологиор тоноглогдсон Монголын анхны чулуу дөнгөлгөөний материалын үйлдвэрийг ашиглалтанд оруулсан. Тус үйлдвэр нь хоногт 1000 ширхэг сав бүтээгдэхүүн үйлдвэрлэх хүчин чадалтай юм байна. Бүх төрлийн чулуу өнгөлгөөний материалыг хэрэглэгчдийн хүссэн өнгөөр үйлдвэрлэхээс гадна Монгол орны эрс тэс цаг уурт зохицуулан хавар намрын сэрүүн нөхцөлд ч барилгын ажлын чанарт нөлөөлөхгүйгээр хэрэглэж болох тусгай орц найрлагаар үйлдвэрлэж байна. Пирамид Импекс компани нь чулуу өнгөлгөөний материалыг үйлдвэрлэхээс гадна хөөсөн цэр хавтан барилгын гадна фасадны материалыг суурилуулж тогтоох, бэхлэх зориулттай төрөл бүрийн сайн чанарын хадаас тор, шавар, цавуу, бэхлэгч тогтоогч зэрэг бүтээгдэхүүнийг Солонгос, Хятад зэрэг улсаас импортлон худалдаа авч байна. Тус компани нь улс орны хэмжээнд хэрэгжүүлж байгаа дотоод гадаадын хөрөнгө оруулалттай бүхий л томоохон бүтээн байгуулалт төсөл хөтөлбөрүүдэд оролцсон бүтээгдэхүүнээ нийлүүлж байна. Үндэсний үйлдвэрлэгч булангаараа барилгын материал үйлдвэрлэлийн салбарт тогтвортой олон жил үйл ажиллагаа явуулан импортыг орлох бүтээгдэхүүнээр дотоодын зах зээлийг хангаж байгаа томоохон компаниудын төлөөлөл болгож Пирамид Индастри компанийг танилцууллаа. Үндэсний үйлдвэрлэл хөгжиж улс орон хөгжинөө. Үндэсний үйлдвэрлэлээр дэмжицгээе.